За, ингээ Алтай таван богд руугаа өсөж байна да. Цаг агаар бол нэг иймэрхүү хор дунд сороостой. Мундаг байлаа. Мундаг байлаа. Манай Бакир их. Сайн байцгаана уу? Бид одоо Алтай таван богд руугаа одоо өссөөр явж байна да. Ард үлдэж байгаа бүх хүмүүстээ сайн сайхныг хүсье. Бүгдийг дааж хорж яваа. Бүгдийг дааж харж явна шүү. Та бүгд нь өргөл сүүгээ сайн өргөж яваарай энэ зүг рүү. Мундаг газар байдаг юм байна шүү. Энд бас нэг хоёр Манай хоёр мисс явж байгаа. Сайхан байна. Хамгийн гоё нөө. Монгол орн ямар гоё юм бэ? Яа нэ. За, нэг иймэрхүү маягтай л явж ш та. Ямар гоё юм бэ? Газар гэж бол байхгүй дан хад. Ямар гоё. Сайхан шиг байна. Яа. Одоо энэ биш нэг чичмэр байна. Хоёр дахь өргөж явна да энэ нэргээ. Та таван Гоё айхандаа. юм аа гоё. Хоёр дахь удаагаа дэлгүүр явж байгаа гэдэг гайхамшиг Тэр завсрыг харуул та. Тэр одоо яаж уул усны ёроол.